Баран төргийн хүмүүс үзэгчтэй нүүрсэлсэн ярилцлагын шин дугаар үзэгч та бүхний хүртэл хүргэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор Монгол Улсын ерөнхий сайдын зөвлөх боловсрол соёлын шинжилгээ спортын яамны төрийн нарийн бичгийн дарагасан баяр сайхан манай зочноор өргөсөн маань тэнд Дорын төргий. Дорын минь төргий баярлаа. За тэгэхээр ярилцлагаа бас үзэгчтэй илүү тодруулах үүднээс таны бас танилцуулгаас эхлэх үү гэж бодож байна. Би таныг бол бас эгдлээцийн захирал байсан гэдгээр мэднэ. Мөн одоо өгөх өдрийг санаачилсан гэд ийм юм татталуудаар миний хувьд бол мэднэ сэтгэлж байна. Тэгэхээр үзэгчтэй бас зарим хүмүүс бол сайн таних гэж болно, зарим жич болно. Тэгэхээр баяр сайхан гэж хэм бэ? Ямар боловсролтой хүй, ямар мэрэгчлэлтэй гэдэг талаас бас өдрөх ярилцлага эхлэх үү гэж бодож байна. За баярлаа. Бүгдэнд нь оройн минь төргий. За би хуульч, сэтгүүлч, багш мэрэгчлэлтэй. Монгол улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуулийг төгсөж, эрх зүйч мэрэгчлэлийг эзэмшсэн. За багшийн сургуулийн хөгжмийн ангийг төгссөн байгаа. Миний анхны мэрэгчлэл. За Монгол улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуульд суралцж байхдаа Монголын үндэсний радио телевизэд өглөө хөтөлбөрт ажиллаад одоо телевизийн ажилд их дурсан. Тэгээд яг тэр анх тэнд ажиллаж гаргаа гэсэн. Тийм. Тэгээд Монголын үндэсний телевизэд ажиллаж байх үед сэтгүүл зүйн дээд курс Дани улсын Данида гэх төслийн хүрээнд хийгдээд энэ төслийг бол төслөөр хэрэгжсэн хэвлэлийн үрэлгийн дээд курсыг өнөөдөр хэвлэл мэдээллийн салбарт байгаа маш олон сэтгүүлчид төгссөн. Би бол 3 дахь төгсөгч нь. За ингээд Монгол улсын дээд шүүхэд ер нь бол эрх зүйч мэрэгчлэрээ сэтгүүлч мэрэгчлэрээ ер нь бол зэрэг өсөх юм байна гэж одоо өөр бодоод Монгол улсын дээд шүүхэд хэвлэлийн төлөөлөгчөөр анх ажилд орчихсон юм. Дээд шүүхэд ажиллаж ирснийхэ дараа Америк руу явсан. За Америкт очиод бас нэлээд хүсэл мөрөөдөлтөө 2000 онд явсан л да. Магистра хамгаалсан тий. Ингээл нэг бараг 9 сар орчим тэнд хилээ сайжруулаад хэл сураал ингээл байж итл. Ээж маань маш хүнд өвцөн. Тэгээ ер нь бол дуудулсан. Тэгээд Америкаас одоо төр хүсэл мөрөөдөл орхиж ирж исэн. Гэтэе ирснийх би өнөөдөр ээжигээ одоо оншлуулаа, дэмчлүүлээд, эрүүл болгоод өнөөдөр ээж маань бас 85 настай хамт надтай хамт амьдэрдгийг. Тэгээд амьдэрж байгаа. За тэгээд дараа нь Америкаас ирээд MCS Group-т ажилласан. MCS Group-ийн PR менежерээр одоо бид нар чинь PR гэж хэлдэг штэ. Олон нийтэд харилцах буюу public relations гэдэг тухайн үед бол тэр PR гэдэг албан тушаал ажил мэрэгчлэл ерөөсөй байгаагүй. Тэгээд MCS Group-ийг анхныхаа менежерийг хайж авч исэн. Тэгээд MCS Group-т ажиллаж хагаад Eagle-т очисон. Eagle-т борлуулалтын албанд менежерээр нэг 2 жилийн дараа албаны дараагаар тэгээд дараагийн жилийн дараа одоо Америкийн 100% хөрөнгө оруулалттай эгэлтлээсэн анхны Монгол захирлаар томилогдчихлоо. За ингээс нь хэлсэн чи тээ. Тэгсэн. Менежерээс эхлэн л тээ. Тий. Анх бол парламентын сэтгүүлчээр орсон юм. Ороод 7 хоног амжисан чи эгэлтлээс маань татан буугдсан байхгүй. Тэгэл MCS Group-т ажилд орсон. MCS-д ажиллаж исэн чинь эгэлтлээс буцсан ирлээ гэд нэх том сонин дүүрэн зар яваал. Тэгээд та MCS Group-ийн очрол захиралтайгаа уулзаад би эгэлтлээстэй очимоор байна гэдэг. Яагаад ингэж байгаа юм чи? Цалин сайтай, сайхан ажилласаа гараад гэл асууж надтай ярилцчихсэн. Хизээч буцаад ирсэн. Одоо MCS Group-ийн үе таалга нээлттэй шүү. Болохгүй бол буцаад ирээрээ гэд очрол захиралаас надад маш их урам өгчсэн. Тэгээд эгэлтлээст очиж ажиллаад одоо 14 оныг хүртэл ажилласан. 2014 онд. Тэгээ таныг одоо нөхөний хийсэн ажиллаар нь бол зарим хүнийг овоглох юм л та таныг илүү одоо Eagle-ийн баяр сайхан гэдгээр нь бол илүү танил. Тийм, Eagle-ийн баяра гэдэг үсэн тийм. Яг тэгвэл бид нар манай хамт олон чинь 2008 онд бол ер нь бол бүр оргилдоо хүртлээ одоо олон нийтийн бас талархлыг, таашаалыг, итгэлийг хүлээгээд яг намайг захирлаар ажиллаж байх үед бол тухайн жилүүдэд маш олон шагнал урамшууллыг авчихсан л та. Америкийн 100% хөрөнгө оруулалттай байсан учраас ер нь бол нөгөө улс төрийн хүчин намуудаас хол өөрөөр хэлбэл маш сайн тэнцвэртэй мэдээлэл гаргадаг тийм. Тэгээд мэдээ гэж одоо төлбөртэй мэдээ гэж ерөөсөй ойлголт байхгүй. Мэдээ реклам хоёрыг бол яг тусад нь ялгаж үздэг. Ямар нэгэн одоо сонгууль болоход рекламны цагийг бол яг энэ тэнцүү хувааж өгнө тийм. Улс төрийн намуудад ингээд нөгөө мэдээ нь хараат бус тийм тэнцвэртэй байсан учраас шин шуурхай шударга урайтай систем мэдээллийн төрөлцсөн сувгийг боллоо. Тий.
тухай үед бид бас авилгын эсрэг үндэсний аяныг зарлжсэн шүү дээ. Тэгээ авилгатай тэмцэх газрын шудраг үнний дуу хоолой гэдэг маш сайхан шагналын эзэн болж байна. Тэгээд ийлийн баяраа гэдгээр нь илүү сайн мэднэ. Тийм биний хувьд ч гэсэн. Нэг бол бас олон талаар хардаг л даа бас нэг салбарынхаа нэг хүмүүсийг татдгаж хардаг. Би бол тэнийг бол бас ярьсан дарханд бол нэлээд судлаа л даа. Ер нь өөрөө бас тэгэхээр олон ажлыг амжуулж ин та бас төрийн бас байгууллага гэдэг дөрөв одоо тий ээж гэдэг чинь тэгэхээр зарим хүмүүс л тэгээд ээжтэйгээ та заримдаа их хөрхөн юм лайв хийхээ тэгээд энийх ээжтэйгээ аюу гой тийм дотнаар хэлцэтэй тийм зүйлүүд нь бол бас их сайхан санагдсан. Тэгээд за дээрэс нь бол таны хувьд бол бас төрд ажиллаа, төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаа. За одоо сонгуульд гэл зарим хүмүүс бол бас ажлаа өгсөн 12 сард ажиллаа өгсөн гэдэг маш олон түүхийг ярьж болохоор байна. За төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байхад бол бас дөрвөн том салбарыг хариуцсан. Яамны тухайд бол маш их эсрэг ажилтай юм ямаа. Тэгээд эмхтэй хүн бас төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байлаа. Энэ салбар бол бас Монголын баг бүх хүнд хамааралтай гэж хэлж болох. Ийм салбарууд ажиллаж байгаа цэцэрлэг сургууль гэдгээр та төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж явах хугацаанд бол бас хийсэн ажлууд бас маш олон байгаа. Энд дээр санаачилсан үлээд бас энэ талаар бас ярих гэж байна. Тэр нийгмийн хамгийн том дөрвөн салбар шүү дээ. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спорт тийм ээ. Тэр 16 оноос хойш өнөөдрийн хүртэл ялангуяа одоо бүр сүүлийн 1 жил боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яам дээр бол үнэхээр тэр одоо үр дүн тэр одоо ажлын эрч хүч тийм ээ амтагдсан. Үнэхээр одоо хамт олон маань ялангуяа одоо энэ 2019 онд оноос өнөөдрийн хүртэл тийм ээ ийм нэг баг болж ажилласан ийм сайхан он жил байла. Маа бүхэл бүтэн 23 жилийн дараа багш нарын 7 дугаар их хурлыг би ороод ажлын хэсгийг нахлаад ажилласан. 7 том асуудлыг шийдсэн. Багш нар маань бол одоо бас нэлээд хүнд ачааг үүрж явдаг тийм. Өнөөдөр ингээд коронагийн 20 цэрийн үеэр багш гэж ямар их одоо айл гэр болгонд эцэг гихт маш их хэрэгтэй. Хүүхдүүд нь хайртай тийм ээ. Сургууль цэцэрлэг гэж ямар их одоо үүлэгддэг ийм зүйл гэдгийг бид нар бол бүр үнэхээр ойлгож байна шүү дээ. Тэгэхээр багш нар маань бол нийтдээ улсын хэмжээнд 1000-аад багшийг одоо төвөрчлээд насны хувьд нь ч гэсэн аль болохоор одоо сум орон нутгаас тийм ээ насны багшийг хамруулж тэдний ха дуу хоолойг сонсож ингэж Монгол улсын ерөнхий сайд хөрсөх ивэлд ор зохион байгуулсан энэ 7 дугаар их хурл бол маш үр дүнтэй болсон. За одоо шинжлэх ухааны салбарынхаа улсын анх дугаар зөвлөгөөнийг бас хийлээ. Орхигдсан салбар орхигдсон гэж одоо бас хэлэгддэг. За соёлын салбар маань байж гэн тийм ээ олон хуйлуудыг батллаа. Соёлын салбарынхаа хүмүүсийн ажилтнуудынхаа цалин нэмлээ. За Монгол улсын ерөнхий сайд хөрсөх ялангуяа одоо 19 онд бол энэ үндэсний хэмжээнд соёлын салбарт бол маш олон хөрөнгө оруулалт хийсэн. За ерөнхий сайдын өөрийнх нь одоо энэ дүгнсэн дүгнэлт бол Монгол улс эдийн засгийн хямралт бус ёс суртахууны дараалтад орчоод байна. Тэм учраас ер нь одоо энэ соён гэгээр үлэх энэ соёл гэдэг зүйлийг бол бид нар бүр мартцсан байна. Ер нь тийм шүү дээ. Бид нар боловсралтай хүн гэдэг чухал та. А гэхдээ боловсралаас өмнө бид нар төлөвшсөн байх, зөв хүн байх, сайн чиг хандтай, зөв чиг хандлагатай ах сэтгэлтэй байх гэдэг зүйлийг орхигдуулсанаасаа болоод өнөөдөр бол ер нь ёс суртахууны дараалтад бол нэлээд орцсон гэдэг нь бол хүн болгон хүлэн зөвшөөрөх байх гэж бодож байна. За ингээд энэ том дөрвөн салбарыг одоо хариуцч 110 хүн ажилладаг. Маш том салбарууд байдаг. Нэгэн жил гэхдээ бид нар одоо сургууль цэцэрлэгийн асуудал байлаа шүү дээ. 3 ээлжийн сургууль маш их санаа зовоочсон. 3 ээлжийн 18 сургууль байсан. Бүгдээрээ 2 ээлжинд шилжсэн. За цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхдийн тоо 52,000 байсан. 15,000-аар буулгасан. Нүдэн жил гэхэд одоо 139 сургууль цэцэрлэгийн байрлахыг шинээр барьсан. 3 ээлжийн сургууль байхгүй болно гэдэг хүмүүс тэр бүр одоо юу яаж ухаж ойлгодгүй юм. 3 ээлжийн сургуулиар хичээлнэ гэдэг бол нөгөө хүүхдийн аюулгүй орчинд сурах хэрэгцээг нэгдүгээр зөрчдөг, хоёрдугаар багш нарт маш их ачаалал ирдэг. За дээрэс нь нөгөө анги тахны хөрөлцөө муу учраас хүүхдүүд дугуулн секц хийлүүлэх ямар ч боломжгүй. Өөрөөр хэлбэл хүүхдүүдийг чөлөө цагаар нь хичээлийн бус цагаар хөгжүүлэх боломжгүй болдог тийм ээ. Тэгэхээр энэ асуудал бол шийдэгцээ. Хөрөнгө оруулалтуудыг бол нэлээд зөрчтэй тавьчихсан шүү дээ. А тэгээд хамгийн гол нь бид нар нэгэн жилийн хамгийн том хийсэн ажил бол энэ сургууль цэцэрлэг хүүхдийн сургууль цэцэрлэгийн барилгыг барьж байгаа
барилгын салбарын буюу барилгын компаниудыг одоо цаг хугацаанд нь чанартай хүүхдийн сургууль цэцэрлэгийг хүлээлгэж өгөх тал дээр бол үнэхээр одоо яг хяналт тавиад ажилласан шүү дээ. Хэвлэмдийн мэдээллийн байгууллагуудаа уриалсан, эр мэдээллийн байгууллагуудаа хамтарсан. Манай яамны 110 ажилтан гэхэд бүгдээрээ гэр гэрийнхээ хажууд баригдаж байгаа сургууль цэцэрлэгийн барилгыг өглөө нь ажилдаа явахдаа шалгадаг, оройн очиод хяналтаа тавьдаг юм байсан. За миний хувьд бол баруун 5 аймгийн хөрөнгө оруулалтыг шалгаж явсан. Зохион аймагт, Ус аймагт, Ховд аймагт, Архангай аймагт гэдэг ингээд бараг 2 удаа тойроод ажилласан. За ингэж ажилласны үр дүнд бид нар хүүхдүүдийнхээ сургууль цэцэрлэгийг яг хугацаанд нь өгүүлж чадсан. Баруун аймгуудын тэр одоо бүтээн байгуулалтын ажлыг сонирхож сумаараад аслагдсан бүс нутагт одоо яг энэ бүтээн байгуулалтын ажлууд яаж явж байгаа, боловсролын энэ аслууд явж байгаа, очисон аймгуудын хамтсан тодорхой жишээнүүдийг тайлбарлах боломж. За ер нь бол баруун аймгууд өвөлдөө маш хүйтэн болдог учраас одоо хөрсөн цэвдэгтэй тий хүйтэн хөрстөө газруудад барилга барих мэдээж хэцүү. Гэхдээ тэн дээр бол технологи байгаа. А тэр технологи одоо алдаад цагаасаа өмнө одоо суурэ тавьчихсан юм уу тий цагтаа суурэ цутгаж чадаагүй ч юм уу энэс үүдэд одоо хөлдөө сургуулууд хичнээн ингээ харахаар сайхан байшин яг одоо ингээд хүүхдүүд авах гэхээр хөлдөөс олчдаг ийм асуудлууд бол нэлээд гарч ирдэг. Энэ дээр ч гэсэн бид нар яг цаг тухайд нь очиж одоо нэг барилгын ажлыг бол бид нар суураар нь бүр дахиж буулгаж бариулжсэн л да цаг алдахгүйгээр. Тэр чихэлэл энэ дээр сургуулийн барилгаас гадна яг тэр баруун аймагуудад хамгийн их одоо тулгардаг нэг бэрхшээлтэй зүйл гэвэл модон жорлонгийн асуудал байдаг. Илүү одоо хүйтэн болдог шүү дээ тийм ээ. Ер нь бол бусдын аймагуудад үндсэн хэмжээнд нь бол адилхан. А гэхдээ илүү одоо 40 градус, 50 градус гэлэг байдаг тийм ээ. Тийм маш хүйтэн шүү дээ. Тэгэд энэ хүйтэн үед одоо 6 настай хүүхэд модон жорлонд бидсэж ингээд төсөөлөлтөө тийм өвлийн хүйтэн. Гэтэл хотын бид чинь бол зуны халуунд ч одоо зугаалж явахтаа хүүхдээ бол модон жорлонд барахтаа бол оруулахгүй шүү дээ. Тэгэхээр энэ бага насны бага ангийн хүүхдүүд, дунд ангийн хүүхдүүд ялгаагүй ерөөсөө миний одоо хамгийн их сэтгэл имзэгдэг юм гэвэл бид нарын энэ 20-р зуунд одоо шийдэж орч чадаагүй энэ 21-р зуунд чирж аваад ороод ирсэн энэ асуудал бол энэ юу бол одоо имгэнэлтэй гэдэг юм уу нэг хэцүү асуудал бол модон жорлонгийн асуудал баггүй. Тэгэхээр тийм учраас одоо яг тэр нялх 6 настай хүүхдийг дотор байранд явуулах тийм ээ тэр хүүхд өвлийн одоо шүн хаврын авсарганд намрын сэрүүнд шүн хүүхд чинь бийдсмар байдаг. Ингээд модон жорлон хэрэглэх гэдэг бол энэ маш хүнд нөхцөл. Энийг одоо тэр 5 тухтай орчинд нь ялангуяа хүүхдүүдээ дулаан газар тэр халуун хөт устай газар нь ингээд 5 тухтай бийдсулах гэдэг бол энэ одоо улс орны хувьд хамгийн номер 1 одоо хийх ажил гэж харж байгаа. Тэгээ ийм ч ухраасаа төрийн нэрмичгийн даргаар ажиллаж байхдаа өөрийн удирдахжсэн Азийн хөгжлийн банкны төслийн удирдах хороон даргын хувьд одоо баруун 3 аймгийн дотор байрны нөхцөлийг сайжруулах энэ буцалтгүй тусламжийг ажлыг бол одоо хийсэн байгаа. Тэгээд Завхан аймгийн 5 суманд энэ дотор байрны бүрэн засалт өгчлөлтийг хийсэн боловч яг 3-т нь энэ ажил бол бүрэн хэрэгжээд 2-т нь бол зураг төсөл нь гараад ингээд дууссан. А нэгэнд зурагтай олцсон юм чинь зургийн дагуу одоо тэр тухайн сумуудад бол энэ ажлууд бол хийгдэн. За тэгээд тосон цэнгэлийн 1-2 дугаар 10 жил дээр ингээд очиод харахад тэр 4-р анги охин ярьж байгаа байхгүй юу? Би уртлын 3 жил яг модон жорлонтой ингээд халуун хүүт ус байхгүй бид нар түмпэнд суугаад дээрээсээ ингээд усаа гойжуулаад ингээд усанд ордог байсан. Тэгсэн чинь энэ жил манай дүү 6 настай ингээд энэ сургуульд хүрээд ирсэн. Бидээр нэг өрөөнд хамт амьдарч байгаа. Ингээд хөөрхөө нөгөө нэг юм лок шүүгээтэй болсон. Тэг бид нар авдраа хэрэглэхээ ойлоод ийм гоё шүүгээнд хувцаа хийдэг болсон. Галтугаа маань гоё. Тэг орой яаж ин гэхдээ орой бид нар бицэх цагтаа л бицсчдаг. Айж ичдэггүй, гадаа гардггүй, даардггүй. Тэгээд маш гоё байгаа гэж ярьж байгаа байхгүй. Тэр малчтын маань нэг гол асуудал бол нөгөө 6 настай хүүхдээ сургууль цэцэрлэгт оруулахын тулд эхнэр нь сумын төвдөр заавал нэг нь харж байх шаардлагатай. Ягаад гэвэл нөгөө дотор
байранд бас нялх хүүхдээ оруулж чадахгүй байгаа дээ штэ. Зарим хүнд бол сонсоход нэг жижиг асуудал юм шиг хэрнээ хүн ер нь орчин амьдрах орчин ямар бай тэр яг тэр жинээр одоо сэтгэл санааны өдрөг байдаг юм уу дараа дараагийн асуудлыг харна штэ. Түүнээс тэр амьдарч байгаа орчин нь одоо үнэхээр бол хэцүү хүн байх юм бол тэр юун тэр улс орон цаашаа асуудлыг бодох гэд сая та яг жишээ ярьлаа штэ. Одоо нөлөө асуудлыг хөндлөө энэ бололоос яг орон нутгад бол хамгийн тулгунтсан асуудал. Хамгийн тулгунтсан асуудал тийм. Яг ингээд хүүхдүүд маань хөрхий сто би үнэхээр ивитэ гэж бодож байгаа хгүй. Хүүхдүүдтэйгээ яриад явчихаар ер нь хүүхдүүд хэр сэтгэл хангалуун байна, хэр айцгүй байна, хэр баяр хөөртэй байна гэдг нь ингээд мэдгэтэд явчдаг. Түрүүн та цус дурдод ирлээ. Соёл урлагийн ачтнууд ээ. За биеийн тамир, за спорт гэх тусдаа асуудал. Цалин үнэхээр бага. Өнөөдөр одоо соёл урлаг гэдэг бол бас хүний юм цангаг тайлдаг, хүний оюун ухаанд хамгийн хүрд гад шин гадны орнуудад олвол одоо хөгжмийн хичээлгээ тусдаа хийж байна. Яг энэ нь бол нэг гол хэрэгцээ гэдэг явждаг. Манайхад нэг тийм дагалдан маягаар гэдэг тийм хөгжмийн боловсрал гэдэг бол энэ. Тэгэхээр энэ соёл урлагийн ажилтнуудын одоо ахын өмч төр тодорхой хэмжээг сайжраад ирэхээр бид нэр түнхээр урам зоригч гэж нэгэл спортын салбарт биеийн тамир салбарт ажиллаж байгаа хүмүүс. Энэ бол бас өнгөрсөн жилүүдэд хийсэн бас нэг том твшил ажил юм болов уу гэж боддог. Тэгж байгаа. Тэгээд бас яг харамсалтай зарим ажил нь бас маш их улс төрчсөн тийм ээ. Аа түүхэн бүтээн байгуулалтууд Улаанбаатар хотод маань одоо хийгдсэнээс хойш бараг 40-50 жилийн дараа тий өнөөдөр ингээд шинчлэхэд хөрөнгө оруулалтуудыг бас нэлээд зөрөгтэй тавьж өгсөн шүү дээ. Тэгээ одоо байгалийн түүхийн музей маань урагшаага Их Тэнгэрийн аман одоо баригдсан байгаад тийм байгалийн түүхийн музей байсан газар Их хаадын музей, Чингис хааны маань музей сүндрэлэх гэж байна. Тэгэхээр өнөөдөр бид нар Чингисээрээ овгладаг, Чингисээрээ бахархдаг, тийм ээ Чингис хаанаараа бид нар одоо нэрийн хууц болдог байж ч өнөөдөр яг тэр Чингис хааныхаар төрсэн нутгийг бид нар өөдөнд татах, тийм ээ аялжуулчлалын бүс болгох. Мөн одоо Улаанбаатар хоттой энэ хаадынхаа одоо тэр бахархлын музейг бол барих зайлшгүй шаардлагатай. Ямар ч хэлсэн одоо музей ажлууд бол бас амжилттай эхлээд явж байна. 21 он гэхэд Ардын усхлын 100 жилийн агаар бол сайхан музейнүүд өнөөдөр бас сүндэрлэх нэдэг. Тийм. А музей ажлууд байж байгаа. Мөн одоо манай яамны чи хариуцдаг орон нутг сум болгонд бид нар чинь соёлын төвтэй шүү дээ. Тэгэхээр одоо өөрөө жишээлбэл очиж үзсэн үгүй юу? Ямар нэгэн аймгийн тэр сумын одоо музей чинь бол бүр гармааргүй тийм сайхан музейнүүд идэг шүү. Тэгэхээр яг сум болгоны тэр аймгуудын болоод сумын тэр орон нутгийн музейг өөдөнд татах энэ шинчлэх тэгээд тэр одоо бидний үүд дээдс тийм ээ өнөөдрийн хүртлийн улс орныг бидэнд ингээд энэ сайхан соёлыг бид нарт энэ амьдралыг энэ одоо цагийг бид нарт өгсөн юм тухайн үед амьдарч исэн тэр хүмүүсийн сайхан бүтээлүүд намтар түүх тийм ээ хэрэгжилж исэн эдлж исэн зүйлүүд тэр бахархах тэр олон зүйлүүд тэр сумын музейд л ихтэй маш ховор нандин сайхан зүйл үүдэг тэгээ би сумдын музейнүүдийг бас үүдэн татаж тухайн сум орнд амьдарч байгаа хүүхдүүд тийм ээ нутаг орноороо бахархах нутаг орноосо төрөн гарсан тэр сайхан хүмүүсээр тэр бахархах тэр мэдээлэлтэй болох мэдлэгтэй болох энэ бол маш чухал юм байна да гэж бол харсан. Тэгээ энэ ажил дээр ч гэсэн ер нь бол бид нар анхаарч олон зүйлийг хийх ёстой. Орон нутгийн оо соёлын төвүүдэд бол бас тодорхой хэмжээний тоног төхөөрөмжийн үлдээсэн ийм зүйлүүд бол бас орон нутгад явж байгаа дэрсэн л да. Мэдээж тэр орон нутагт одоо мал малж байгаа амьдарч байгаа хүмүүс зарим сумуудад бол маш зөөх хүмүүс идэг. Соёлын төв гэдэг бол бас та нөгөө үзэж харах юмтай бас нэг сайхан орчин байх хэрэгтэй. Гэхдээ тодорхой хэмжээгээр бас нэг жоохон тоног төхөөрөмжийн хангалт хийж ян цаашаа илүү их хийгээсэл гэж бодож байна гэж ярьжсэн. Хэлгүй яг хоо ер нь хийж байгаа штэ. Театра барина тоног төхөөрөмжийн бүрэн олгож байгаа төрөөстэй төсөлдсөн төлөвлөсөн ажил. А дээрэс нь одоо энэ театрууд маань бас өөрийн орлогоор одоо өөрсдөө орлогжуулах тэр боломж нь бас бүрдсэн хууль журам гарцсан байж байгаа шүү дээ. Тэр хоёулаа соёл гэж ярьсан дээрээ би соёл дээр нэг зүйлийг одоо хэлэхэд энэ сумын соёлын төвүүдэд мэрэгжлийн одоо хүмүүсээр бас их тутмаг байгаа. Тэгээ энэ дээр бол яг одоо мэрэгжлийн тэр соёлын хүн ажиллах хэвээр бас нэг зүйл хэлэхэд орон нутагт мэрэгжлийн дуу хөгжмийн багш нар бас маш их тутагдталтай байгаа. Тэгээ энийг бас хүмүүс маш жижигхэн асуудал гэж хардаг. Тэгээ одоо хүн болгон гар утсаа бариад өөр өөр орны соёлыг үзээд ингээд ер нь бол гэрт чинь
одоо хаа нэгэн газрын соёл орж ирэл хүүхдүүд чинь төлөвшүүлж, залуучуудыг төлөвшүүлж штэ. Тэгжиж бид нэр хүүхдүүдээ өнөөдөр энэ нэг хүн одоо нэг солонгос шиг болоод ах юм. Энэ одоо бүөр нэг Монгол дотор бүх хүн гэд тэ. Энэ Монгол дотор чинь хэн бий болгоод юм бэ гэхээр нөө сургуулийн өмнөх боловсрал. Юу цэцэрлэгт хөгжмийн багш нар. Сургуулийн ерхий боловсролын сургуульд мэрэгжлийн хөгжмийн багш нар тийм ээ. Одоо энэ соёлын төвүүдэд мэрэгжлийн соёлын одоо менежерүүд соёлын ажилтнууд л энийг чинь хийжтэй. Тэгэхээс ч зүгээр нэг сонсголтой хүн очоод бүхэл бүтэн энэ соёлын салбар, энэ бүхэл бүтэн том энэ шинжлэх ухааны тий энэ том салбарыг нэг хүн очоод зүгээр сайн дураараа хийнэ гэдэг бол дэндүү ор нэр واخгүй. Тэгжээч бид нар энэ нөгөө Монгол дотортой Монгол хүн бий болгох гэдэг асуудал чинь яригдана. Таны бас нэг тодорхой зүйл бол бас өгөх өдр гэсэн ачаасан. Манайх сүүлийн үед их ярьдаг болж авахасаа өгөх нь илүү эрэлттэй байд юмаа гэдэг. Энэ бол бас л нэг хүмүүст цаг төлөвчлэг бас нэг зүйлийг нэг юм бодогдуулсан юм төсөлсөн боловч энэ бас нэлээ олон жил үргэлжилж байгаа шүү дээ. Энэ жил бид нар 10 жилийн тэмдэглэн 10 том төслийг хэрэгжүүлсэн. Аа тэгээд яг уу нийгэмд ийм жижигхэн бас гэрэл болж чадсан. Соён гэгэрүүлэх ажил болж чадсан. Хүмүүсийг бас энэ өгөх үйлсэд уриасан гэж бодож байгаа. Тэгж итгэдэг олон олон залуучууд үндэсний өгөх өдрийг 10 жилийн өмнөх одоо хийжсэн үеэс хойш маш олон залуучууд хэсэг бүлгэрээ, анги танхимаараа, байгууллагаараа өгдөг болсон. За үндэсний өгөх өдрийг бол нэлээд олон хүмүүс тэмдэглэдэг, байгууллагууд ер нь тэмдэглэдэг болсон билээ шүү дээ. За их талхсан эмнэлэг маань бол одоо 10 жил тэмдэглэж байгаа. Маш их завгүй ачаалттай ажилладаг учраас энэ өдөр бид нар хайр үгэй гээл тэ инэмсэглэл үгэй гээл өвчтнүүдтэй хүүхдүүдтэй эмч нар нь хандна гээл бус өдөр нь хайр өгөхгүй гэж байгаа юм шил тэ үнэхээр дандаа завгүй ажилладаг учраас бид нар бас нэг өдрийг ч гэсэн ийм болгомоор ингээм эмч нар маань өөртөө санаачилж яник хийжсэн. За тэгэл одоо зөндөө ажил ба штэ нүдэний төсөл цахим гадуурхал цаашаа гээл тэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг ялгуурлан гадуурхахгүй бай гэж уриалаад бид бүгдээрээ адилхан гээл төсөл хэрэгжүүлсэн. За том очир хугаан урам хайрл гээл гоё төсөл дуу болоод манай харан хамтлаг маань дуулаад ингээл бидний сүлд дуу хүмүүнлэгийн үйлстнүүдийн одоо сүлд дуу болоод явж байна. Тэгээд яг уу юм та болж байгаад хин нэгэнд өхийг хүлээх юм бол хүний амьдралд тэр болгон боломж болтгүй л дээ. Тэг ер нь байхгүй байсан ч гэсэн сэтгэлээ өг тэ. Өнөөдөр нөө ганч охлон бичсэн байл шүү дээ. Гурилтай нь гурилаа өг, инээмсэглэлтэй нь инээмсэглэлээ өг тэ. А лайктай нь лайк өг, урмын хөвгтэй нь урмын өг гэд тэ. Өнөөдөр нөө хүсний хэрэгцээ шаарлагтайгаа хүмүүсдэд ич хэдийн орн 1 2 дээр хоол хүнс цуглуулж байгаа шүү дээ. Хотын баруун зүүн хэсэгт юм бэ. Тэгэхээр энэ дээр бас хүүхдүүдийг ингээл уриалал хамгийн сүүлд одоо лантуу дохой төрийн бас байгууллагатай хэрэгжүүлсэн юу байна түүгээрээ гэд гоё төсөл явлаа нэгэн жилийн 11 сарын 1-нд. Тэгээ энүүгээр одоо 24 цагийн дотор 350 сая төгрөг бас цугларч ич хэдийн орон хоёр таньдуулагдсан. За нүдэнээ гэд төслийг бол баг хүн болгоо мэдтiin бэлээ. Өнөөдөр ч гэсэн одоо энэ 20 цэрийн үеэр хүүхдийн хүчирхийллийн асуудал бол нэлээд одоо огцон өсөж байна. Тэгээ энэ талаар бол бид нар бас дуурач нүдэний хоёрыг хийгээч яач гэдэг юм уу одоо ингээд сая хүчирхийллийн бас эсрэг нэлээд олон хилцүүлэг яриа хөөрөө ингээд болж байна тийм ээ. Яг энэ цар тахлын үед бол бас хүчирхийллийн тоо нэмэгдлээ гэдэг ийм бас одоо зөрөг мэдээлэл гарсан. Дээрээс нь энэ бол бас нэгийг бодогдуулсан зүйл болж байна. Үнэхээр гэртээ одоо тэр хүчирхийлэл үлдээд байна. За гадагшаа гарахгүй байгаас учраас гэж цагдаагийн байгууллага хэлж байна. Яг энэ чиглэлийн одоо мэрэгжлийн байгууллагач гэсэн дээр бол хүчтэй дуурч шүү дээ. Хүчирхийллийн үлдэж байгаа гэдэг. За эхний 3 сарын байдлаар ингээ харахад 2244 гэр бүлийн одоо хүрээнд хийгдсэн хүчирхийллийн хэрэг шалгагдаж бүртгэгдэж шалгагдсан байгаа. Яг энэ тоог өмнөх үеийнхтэй харьцуулахаар бараг 2 дахин нэмэгдсэн байгаа байхгүй. Тэгээ энэ бол ганцхан Монгол улс биш. Одоо энэ 20 цэрийн үеэр бараг дэлхийн бүх улс орнуудад хүчирхийлэл бол эхэслээ гэдэг энэ одоо зүйлийг бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий найрамд бичгийн дараг анхааруулсан. Монгол улсын засгийн газар төдийгүй бүх дэлхийн засгийн газрууд яг энэ 20 цэрийн үеэр яаж одоо охид эмэгтэйчүүд ялангуяа бага насны хүүхдүүдээ хүчирхийллээс ангид байлгах вэ гэдэг дээр бол нэлээд санаа тавьж ажиллаж байгаа. За хамгийн гол нь тэр 20 юу одоо 20-нд байгаа энэ үеэр хүчирхийлүүлж байгаа хүмүүс цагдаагийн тусламжийг олж авч чадахгүй байна гэсэн асуудлууд гарч байгаа. Тэр энэ дээр би бас сая хөдөө орон нутагт ажиллаад ирлээ л те. Одоо багш нартаа нэлээх үүрэг чиглэл өгж ирсэн.
хорийн царийн үед буюу 9 сарын 1 хүртэл одоо өөрийнхөө ангид байгаа хүүхдүүдээ гэр бүлийн мэдж байгаа шүү дээ. За одоо энэ хүүхдийн маань аав ээж нэг иймэрхүү аав ээжтэй тий. Аав нь архиудаг да. Ээж нь одоо ийм дээ гэдэг юм уу тий. Хоёр зүйл дээр багш нар маань анхаарах юм. Нэгдүгээрт хүүхдүүд маань одоо хүнс тижээлийн үед ямархуу байна гэр орондоо тийм ээ. Хоёрдугаарт одоо тэр гэрт нь хараа хяналт ямар байна, аюулгүй амар тайван бай чадж гэнэ үгүй юу гэдэг дээр 9 сарын 1 хүртэл одоо багш нар маань хараа хяналт тавих. За цэцэрлэгийн хүүхдүүд дээр эргэж тойрох тийм ээ. Тэд хүүхдүүд маань багш нар руу ус уцтаж чадахгүй учраас эргэж тойрох асуудлыг чиглэл өгсөн. Тэгээ ер нь бол явсан. За сая хөдөө орон нутагт явж байхад нэг сумын цэцэрлэг дээр очисон. Хоёр багш хүүхдүүдийнхаа нөгөө уутан дотор юмыг хийгээ сууж байна. Тэгээд хүүхдүүдтэй санаж гинөө гэдгсэн чинь нэг залуу багш нүгэлцсэн. Би бүр үнэхээр хүүхдүүдтэй санаж гинэ гэдэг. Хүүхдүүд нь ч гэсэн багш нарыгаа санаж байгаа байхгүй. За энэ 20 цэрийн үеэр одоо юм их эхлэлт мэдрэгдэж байна. Өвчлөөр дотор байрны одоо хоолндоо цэцэрлэгийнхэн хоолыг идээд сургуультай одоо үдийн цай уудаг хүүхдүүдэд ямар их нэмэр тийжэл болдог байсан бэ гэдэг нь харагдаж байна. Ер нь бол би энд одоо үзэгчдэд нэг зүйлийг хэлэхэд нэгдсэн үндэсний байгууллагын одоо бүртгэлтэй бараг 200-аад орн байгаа. За 125 орн байгаа. Эндээс одоо зөвхөн Монгол улсын засгийн газар 2 3 4 5 наснд нь цэцэрлэгийн зардлыг бүтэн хариуцдаг ганцхан засгийн газар. Дэлхийдээр байгаа цорын ганц засгийн газар байхгүй. Нэгдсэн үндэсний байгууллага сургуулийн өмнөх боловсролыг 3 наснаас эхлэнэ гэж заасан байна. Гэтэл Монгол улсын засгийн газар 2 насаа оруулдаг. Нодин жил нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсын засгийн газрыг цэцэрлэгтээ хамгийн хөрөнгө оруулалт хийсэн засгийн газар гэж шалгаруулсан шүү дээ. Тэгээд одоо Монгол улсын ерөнхий сайд өөрөө хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн дарга байдаг. Тэр утгаараа ч гэсэн яг дэлхийн бусад улс орнуудаас одоо хүчингүй орнуудаас тутахгүй шийдвэр гаргалаа шүү дээ. Сайн юм хүүхдүүдэд өгж байгаа 100 мянга. За үүнийг бол зарим хүмүүс бас энэ сошиалор бас ингээл эсэргүүцчихэл байна тийм. Гэхдээ бид төрлөө ингэж нөгөө одоо ухраа мэдгүй хашгирахаас илүүтэйгээр бидний нэг хэсэг бүлэг хэсэг монголчууд маань хэсэг хүмүүс хэсэг хүмүүхдүүд тийм ээ ямар нөхцөл байдалд амьдарч байгаа гэдгийг одоо тэр компьютерийн цаана хашгирж байгаа хүмүүс бас тэр болгон мэддэг юм болов уу? Энэ яг сая та сүүлийн дөрөн одоо засгийн газрын урлагаас гарсан дөрөн шийдвэрийн талаар бас цогц төрж гэрсэн. Хүүхдийн мөнгийг 100 мянга болгосон. Яг нөгөө зорилтод ажиллах боломжгүй хүчлийн бэрхшээлтэйс нөгөө одоо гээл ингээл эрд өрх толгойсон эцэг их дөрөөс дээш нэгээр энэ эднэр чиглэлсэн ажил одоо дөрөн шийдвэр бол гараад хэд хонж шүү дээ. Тий. За судалгаа байгаа шүү дээ. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас эхний 3 сард гарсан судалгаа нь 12 мянга хүүхэд одоо хүнс тэжээлийн хэрэгцээтэй байна. 4 сар болсон ч 22 мянга болсон. Хэрвээ энэ засгийн газар сая энэ шийдвэрийг гаргаагүй бол ерөөс сар сард 10 орчим мянгаар нэмэгдэх байсан байхгүй. Тэгэхээр энэ бол одоо маш чухал, маш инэрэнгүй хөгжиж байгаа улс орны хувьд тийм ээ. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг ямар байгаа вэ? Гэтэл яг одоо энэ хүүхдүүдэд ботсон, ийм одоо ирээдүгэ ботсон, ийм сайхан шийдвэр гаргасан. Би өөрөө одонтой ээж сая одоо нэгдсэн үндэсний байгууллага үндэсний статистикийн газраас бас хүүхдийн ядуурлын эсрэг судалгаа гаргасан шүү дээ. Энд бол одоо ялангуяа олон хүүхдтэй одоо айл гэр бүл бол ядуурлал төртгөн аюутай байна. Одоо магадлал нь өндөр байна гэж гарсан. Би одоо 4 хүүхдтэй, одонтой ээжүүдтэй одоо 8 хүүхдтэй, 10 хүүхдтэй, 9 хүүхдтэй гэж бид нар чинь нөгөө одонтой ээжүүдийнхэн групп дотор бибинийхээ золон жаргалыг сонсоод ингэж байж идэг шүү дээ. Тэгэхэд би бол одоо энэ тийм олон хүүхдүүдтэй одоо ээжүүдтэй найз нөхөд байдаг хүний хувьд бол одоо төлөөлөд хэлий би бол маш их баярлсан. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авчирч бас маш олон сэдвэн талаар ярьлаа л да. Тэгээд өнөөдөр бол бас ихтгэл үнэмшил. За таны яг хариуцчихсан босрол соёл шинжлэх спортын салбарын асуудлыг хөндлөө. Мөн одоо хүүхэд эмэгтэйчүүдийн хүчирхийлэл асуудлыг одоо олон сайхан сэдвээр ярилцлаа. Тэгээд бидний урилгыг хүлээн авчирсан танд бас баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За маш их баярлалаа. Цаг зав гаргаж ярилцсанд баярлалаа. За баярлалаа. Нүр төсөн ярилцлагын удаагийн зочноор Монгол Улсын Ерөнхий сайдын зөвлөх Баяр Сайхан оролцлоо. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн сайхан амарцгаагаарай.